За, сайн байцгаана уу. Гуанжуд үндэслэн үзээ явж байгаа. За, Гуанжуд нэг их сонирхолтой гоё ресторан байдаг. Та бүхэн сонирхвол Латин BBQ ресторан гэдэг байгаа. Маш гоё газар. Сонирхолтой болов гэдээ оруулж байна. За, энэ үүдэндээ үнэн баг шиг байна. Ерөнхийдөө нэг хүний 168 юан төлөөд ингээд буфе одоо хязгааргүй идэж болдог гэдэг шүү дээ, тий. Яг л тийм ресторан. За, ингээ хүн бол битүү. За, ингээ Бразил ресторан учраас ингээд гоё Бразил дуучид, Бразил бүжигчид бас байж байдаг. За, буфе ресторан хоолыг сонирхуулъя. За, өмнө нэг удаа ирж байсан. Тэгээ нэг гоё атмосфертэй гоё газар учраас дахин дахин зорж ирмээр газар. Тэгээд гүд мам Чимгээтэй явж байгаа. Чимгээ тэнд чи хоол аваад босч байна. Чимгээ, таалагдж байна уу? За, энэ ингээ салат зуучны хэсэг байна. За, энэ хачирны хэсэг байна. Соусны хэсэг байна. За, энэ хэсэг десертийн хэсэг бас байна. Фонтен chocolate. За, зарим нэг хэсэг байна. За, энэ уух юмнууд. Энэнгээр ундаа, сүү, жуус, халуун уух юмнууд. За, одоо ийшээ хоолнуудыг сонирхлоо. Юу авсан явж байгаа юм бэ? За, энэ газрын бараг 99% нь гадаадынхан баг шиг байна. Хятад ерөөс харагдахгүй юм. DJ, DJ, DJ. За, ингээд хоол хэсэг. Энэ дунд юу вэ? А, энэ дунд ийм снэк маягийн юмнуудын хоолнууд байна. За, энэ ингээд жимснүүд байна. Бас нэг гоё нь одоо ингээд харуулъя. Одоо ингээд том том хутгатай гэрэл хийдэг залуучууд дундуур нь яваад ингээд ширээнүүдээр юу тараагаад өгөөд идэв. Шорлогноо гэрэлүүд ингээд тарааж өгөөд идэв. Тэр нь их гоё. За, би гал тогоог нь харуулъя, гэрэл хийсэн. За, энэ залуучууд харж байна, цаана гэрэл дээр мах шараад энийгээ зүгээр заалан дотор ингээд бариад явчихдаг. Тэгээ бүх ширээнд үнэгүй сайхан тараагаа тараа явчихдаг. Воо, за. Аа, хэд гар дээр сайхан шарж байна тэр. За, тэгээ энийгээ бариад заалан дотор яваад зүгээр гар далсан хүн болгон дээр очиод огтлж өгөөл тавган дээр нь тавьж өгөөл яваад байна. 你好，先生，这里不能拍。 I told him. Talking? Yes, his asset for video recording. Аа, янз юм байна. За, би энэ хүмүүсээс нь асуугаад тэр гэрэлний хэсэг рүү нь орж болох уу асуугаад хийсэн. За, одоо заалан тэгээд яаж явж ингээд бүх ширээнүүд дээр гэрэлээ тараадыг харуулнаа. Tem, eu pedi uma pra mim, duas. За, өдөржин үзэсгэлэн дээр явсан. Бүтэн өдөр чинь гэсэн зогсолтгүй байх гэсэн. Аймаар ядараад ороод ирсэн чинь харин гоё хөгжим, гоё хоол, гоё хүмүүс хараад ядарснаа мартсан биш үү. За, харж байна уу? Ингээд бүх ширээн дээр очиод ингээд зүсчихөө явчихдаг. Янз юм байгаа. Okay, За, энэ дахиад нэг нөхөр явж байна. За, ингээд ширээ ширээн дээр очиод огтолж өгөөд яваад идэм да.. Nice. За, одоо би өөрөө ширээн дээрээ суугаад энээс нь дуудаад гэрэлсэн жоохон идэлнэ. Бас ингээд Бразилд бүжигчид гарч ирээ бас бүжиглэдэг. Энэ заалыг ингээд тэр чигээр нь дагуулж яваа дундуур нь ингээд зүгээр зааланд сууж исэн хүмүүсийг дагуулад бүжиглээгээд тэгээд энэгээр нэг гинжин вагон болж явдаг шин тэ. Тэгж явдаг. А энэ намайг байхгүй манай ширээн дээр хүрч ирээд юу ячиж. А саяхаас огтлж тавиад явчиж ингэж хүрч ирээд огтлоо тавьчихдаг. Чи юу гоймон идэж сууж байгаа юм бэ? Спагетти, хамбургер. За, одоо нөгөө гэрэлтэй хүүхдүүд явж байвал дуудаж гэрэл иднэ. Сэрэ байна уу? Надад сэрэ байхгүй байгаа юм шиг. Янз байна. Походу еще для разогрева, походу, вот эта девушка делает. Да, пожалуйста, Hey. Hello. Wow. 两种意见，好，黑椒，黑椒。 Thank you. За, тэр цаанаас нь бас хоёр хүүхэд ирж байна. Hello. Аа. За, ингээд даллаад суугаад байна шүү дээ. За, Гуанчжоуд ер нь Латин гэдэг нэртэй Бразил ресторан гэж хайгаад үзээрэй. Янзын ресторан байгаа. Аа, янзын. Всем такие заведения. Я не что у меня здесь? Уже после перестала. У нас пока ее нет. У нас очень разные взгляды, разные вкусы. Жинхэнэ махны мах шиг мах идэх юм байна тий. Аа. И при этом мы живем, да? Энэ суралцмаар юм байна. Ийм гоё концепттэй мансууд энийг өөр хиймээр юм байна тий. Тэр шүлсэг байгааг харуулах гэсэн. Янз юм байна. So for you, if you want to stay here, open apartment. That is the easy way for you. За, өөр гоё юм харуулнаа. You don't need to open a Hello. Уже так мы нормально тоже завалили. Are you sure? We can try. Аа, сайхан байна. Это тоже будет позиция. Да. Ай яа. Аймар juicy харагдаж байна. Янз нь. Let me see. Let me see. Манай уулынх нь баг шиг байна даа. Энэ Оросын Казахстан байсан уу? Where you from? Салам алейкум, I'm from Kazakhstan. Казахстан. Здравствуйте. 点一点就可以了。 Салам алейкум. Алейкум салам. Янз. За явж салат олж идье. За нэгэн ширээндээ дан мах ирж байгаа юм чинь. Баахан ногоо өвс ногоо тавглаад ширээн дээр очиж суучихъя. Тэгж байгаа л даллал махын дуудаад байна даа. Яаралтай. За энийг дууднаа. Босоод явж байгаа хооронд бас гараад дээр баахан мах газраа бас тавьчихжээ. Өө хэд хийсэн гэсэн чинь ашгүй өөхтэйхэн жоохон өөхтэй мах огтоо тавьчих. У нас Джиперы, Улан-Батор, Улан-Батор, Тур, Алтай, Улан-Батор, Байкал. Предлагаю. Бутылку взяли, Оса. Пошли на берег. На берегу общаемся, пузырек ушел. Приходишь, в номере стоит. Взяли его, пришли опять. За, cheers. Не-не-не. Cheers. Потом нам перестали так много ставить. Бутылочку им, бутылочку нам. Янз юм байгаа. Очень Ингэж уусаа ёроолыг ингэж зөөлөн зайлж. Ёроолдоо тунцан яачихсан байгаа. Тунцан тунцсан байгаа. Лимоны хальтай хэсэгтэй байхгүй. Тэгэхээр юм гоё өрөм замтай. Бэлгийн шараар. Okay. Видео. It's okay. Okay. Я, короче, предложил ему просто, давайте.